Өнөөдөр юу хийх вэ гэхлээр надад 24 ширхэг супер sprinkler, 20 ширхэг супер watering can байна. Энүүгээр өнөөдөр том Dragon Breath ургуулах гэж л үзнэ дээ. Сая түрүүн electric mutation болоод тэгээд миний бараг бүх юмнууд электрик авчлаа. Одоо эд нарыг аваад <coughs> за авчлаа. За, double or nothing хийсэн. Йоо, энэ гурван удаа ингэчлээ. Надад Legendary Sprinkler алга. Тэр чи бас ингэсэн дээр үд юм шүү. Ингээд дээрүүдээ зүүчвэл арай том ургадаг юм шиг санагдсан надад. Ингээд, ингээд, ингээд за эхлэх үү. Энд, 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 энд. Хоёр хоёрыг тавиад бүүм том ургаач. Энэ хэдэн килограмм юм? 40 килограмм. Спитро. Газ бүгдийг авчи. За. Одоо шууд sprinkler дуусаагүй дээр. За, хоёрыг тавьчих супер гэсэн. За, супер бүр мангар. Бүүм. Бүр аймар жишг ургачлаа. Би 100 кг ургуулж үзээгүй. 70 хамгийн дээд дээ. Dragon Breath-ийг 70 кг, Moon Bloom-ыг 94 кг, Wind Spirit-ийг 40 кг ургуулчихсан. 41, энэ бас 41. Тэр нэг гайгүй 44 кг Dragon Breath ургачлаа. Гол нь л том. 100 кг ургадаггүй юм байх та. Ой, баануудад зөөг болохоор аймар удаан алхаж. Бүүм. Мангар том. Please. Oh, тэр 69. За, хадгалчихъя. 16 супер watering can болохоор хадгалахгүй. Авчээ. Бүр 100 кг л ургуулах гэсэн чи. 100 кг. За, энэ ургацсан. Хүү, нээрээ аймар гоё том ургаад байна. 63 63 63-ыг үлдээч. Энэ 60. Йоо. Dragon Ball 60 кг. Зав юу. Би 100 кг ургуулахыг зорж байгаа. Одоо ингэж яагаал Аврора mutation болвол.. Бүм. 77 кг Moonbloom. Ургасангүй. Энэ дээр ургасангүй. Бай. Мангар том ургачаач. Ее дүүрэн. Юу л орч. Double or nothing. Энэ ямар би юм азгүй юм уу, эсвэл энэ ингээ scam даад байгаа юм болов уу? Хий би энд яагаад авчваа? Мангар том Dragon Breath. Жанаалга аймар luck тай юм байна. Stream дээр зүгээр нэг удаа ургуулаад 100 кг 100 кг-аар. Би яагаад хоёр услаад байгаа юм бол? Энд нэг усалж юм. Усаж нэг Rainbow. Дахиад Rainbow. Би Unicorn зүүчихдэг юм лээ. Би Unicorn нөгөө аккаунт. Аймар гоё том ургамал байхгүй юу? Тэр 60 кг-аас хойш ургахгүй юм байна л даа. Йоо би яагаад энд туслаад байгаа юм бэ? Ямар ч хэрэгцээгүй газар тариад туслаад байгаа юм. Тэр нэг gold зурахгүй л юм байна л даа зүгээр. Хөө. Бүүм. 5 үлдчихлээ. Ургасангүй. За сүүлийн тав дээр sprinkler-үүдээ цуцгаас. Yes, again. Again. No. Арай шуналцчихлаа. Гацаад байна. Гээс гээс. Нөө яага энд услаад байгаа юм бэ? Яа, тэр 60 хэдэн килограмм авчдаг байж юу? Үгүй яах гэж авбаа? Одоо харамсаж байна шүү. Тэгэхээр бүүм. Мангар том тэнгэр тайлсан юм байхгүй юу? 500 кг, 100 кг ургаад л идэх хүмүүс. Legendary Sprinkler байхгүй болохоор юм юм. Надад яаж чад байхгүй маа. Чикэл сток хараад байгаа. Яа. Саяны 70 саяыг бас зарчдаг байж. Мангар гоё том ургамал байна уу? За, одоо last one. Яа, тэр хажуудаа 2 3-ыг зүгээр хоосон газар услаад байна. Яагаад тэгээд байгаа юм бол? Зүгээр энэ дээрээ дарангуут л за одоо сүүлд дээр бүх sprinkler-уудыг үзье. Бүүм. Энд эднэр гайгүй байна. За, эднэрийг авч явъя. Би надад өөр юу үлдсэнгүй, ямар хурдан дуусчваа. Гэхдээ баахан gold ууд ургачихлаа, gold оо. Dragon Breath-үүдийг авахгүй яг уу дээ. Дөрвөн gold. Пүү. За, одоо нэг double or. Please. Yes. За, дахиад яв. За, явна юм. Яа, энэ бүр ямар үүдсэн юм бэ? За, одоо sprinkler-үүдтэй яагаад та энэ..